Зарим төрлийн өмсгчтэй ам нээл зочны ярилцлага эхэлж байна. Энэ дод бид сэтгэл заслын эмч инх төвшинг ураад байна. Тэгэхээр сүүлийн үед ер нь одоо монголчуудын дунд сэтгцийн эрүүл мэндийн асуудал нэлээд түгээмэл асуудал болчоод байна. Ялангуяа одоо нэг 10 жилийн өмнө миний санаж байгаагийнх одоо 5 хүн тутмын нэг нь сэтгцийн ямар нэгэн өөрчлөлтөд орцсон байна гэдэг ийм судалгаа гарч ирсэн. А гэтэл саяхан 1-2 жилийн өмнө бол 3 хүн тутмын нэг нь одоо сэтгцийн өөрчлөлтөнд орцсон байна. Зарим тэрийгээ өөрөө мэдгүй явж байна гэдэг ийм судалгаа гарсан гэд тайлан гарч ирсэн. Энд дээр та өөрөө яг сэтгэл засалч эмчийн хувьд ер нь яг тулж ажилладаг хүний хувьд ер нь энэ тоон дээр ер нь хүлэн зөвшөөрөх үү? Тан дээр ямар өөр тоо баримт байна? За нэгдүгээр тэр 5 дутм гэдэг байгаа нь уг нь бол тэр чинь 4 дутмын нэг нь гэж авдаг. Тэгвэл тэр нь нэгдүгээрт нөгөө үйлбэр нь арай өөр. Насанд хүрсэн 4 хүн дутмын нэг нь амьдралын хайлын хугацаанд сэтгцийн ямар нэг юм гэр өвдөж үдсэн байна. За. Гэдэг таахгүй. Тэр бүрх одоо сэтгцийн эрүүл мэндийн үндэсний хөтөлбөр дээр байдаг гэдэг ийм үндсэн таа юм чи айл бүр 2000 онд ч байсан тэр одоо хөтөлбөр анх гарахад л тий 2000 оны үед л байсан тийм таахгүй. За. За сүүлийн үед нэмэгдчихээн үү гэвэл за жишээ нь 2013 онд одоо нэг тархалтын судалгаанд тийсэн тайлан байлан дээр бол жишээ нь архинд онд хөвчин 40 дахин нэмэгдсэн байна. Одоо өмнөх 1920-ад оныхоо 90-ад оны тайлангаа бодвол гэхдээ ерөнхийдөө утга нь юу гэсэн сэтгэл төгш өөр сэтгэл готрол найргуудлын юм гээдсэн байна. Чи гэдэг юм ийм судалгаанаар хараад утга нь юу гэхээр энэ түгээмэл тохиолддог сэтгцийн асуудлууд. За тэрэнд нь юу гэсэн гэхээр сэтгэл готрол маш түгээмэл тохиолддог. Жишээ нь төрсөн эмэгтэйчүүдийн 3 эмэгтэй дотмын нэг нь төрсний дараа сэтгэл готролтой байдаг. Манай тийсэн судалгаа байна. За 2 дахь нь сэтгэл төгшөх юм гээд 3 дахь нь 4-ний хэлдэг архинд дондох юм гээд. За эдгээр ингээд нойргүдлийн асуудал тий. Одоо нэмэгдээд хар тамхи масруулах бодисын эмгэгийн одоо юу гэдэг хараат байдал. За дахиад хамгийн их тохиолддог жишээ нь сүүлийн үед хамгийн их мөрийтэй тоглох гэдэг. Дон энэ ч өвчин баггүй. Одоо юу гэдэг интернетийн хамаарлыг дотор нь тусад нь ангилдаг болсон бүр. Хамаарлын тусад нь. Зөвхөн Facebook хамаарлын дондолт. А Instagram хамаарлын бүгд тустай. Порнограф хамаарл. А дээрэс нь нөгөө интернет худалдан авалтын хамаарл. Нэг юм сонсоол нөгөөдхөө ингээл интернетээр хайгаал гуглдээл ингээл хайдаг гэдэг нэг юм хүн судалгаа хийдэг юм хамаарл бас байдаг байхгүй. Үзээ. Жишээ нь зөвхөн энэ интернетийн хамаарлыг л ийм олон төрөлт нь ингээд дотор нь ангилчихж байгаа. Тэгэхээр энэ юу юм бэ гэвэл энэ бол аддикт буюу одоо донтох юм гэх юм аа. За бид нар тамхин дондох юм гэдгийг баг оруулахгүй шахав яриад байгаа шүү. За тийм шүү дээ. А тамхин дондох ч өөрөө нэг төрлийн өвчин бас. Сэтгцийн өвчин бүр. Бүр үү? Сэтгцийн өвчин шүү дээ. Бүр олон улсын кодороо сэтгц одоо тамхин дондох юм гэдэг тэр бүр одоо никотин тамаар хамааралтай болж байгаа гэдэг тийм код байгаа юм л. Тэр ч өөрөө яаж яах вэ? Нэг төрлийн сэтгцийн юм гэж юм л. А тэрийг жишээ нь биднээс хамгийн илбэгээр нь тооцох байгаа. Энэ сэтгцийн асуудлууд дотор ч маш олон төрлийн нийгмийн девиац буюу гаж үзэгдлүүд сэтгцийн нэмгэхгүйгээр илэрдэг. За жишээ нэг нийгэмд маш олон төрлийн гаж үзэгдлүүд байна тийм. За нэгдүгээр жишээ нь юу гэж болох вэ гэхээр амиа игэлтгэх гэдэг үзэгдэл. Энэ гаж үзэгдлүүдийн танд орж байгаа. Тийм шүү дээ. А хоёр дахь нь архин дондох юм гээд. Хар тамхины одоо дондох юм гээд тийм. Биеийн үйлэлт. А эсвэл нөгөө маш олон төрлийн гэр бүлийн хүч эрхийлэлч гэдэг юм аа заа. Эдгээрүүд жишээ. Эдгээрүүд чи магад төрүнш маш олон төрлийн мөрөөдөд тоглоом. Тэгээд маш олон төрлийн заллил. За. Нэг гаж үзэглэхгүй юм шиг. Тэгээд энэ гаж үзэгдэл тодорхой шалтгаанаар өгчдөг юм. За. Ямар шалтгаан гэдэг нь? За хамгийн энгийн жишээ. Ажилгүйд нэг хувь нэмэгдэхэд одоо буюу ажилгүй болсон хүн нийт ажилтай хүмүүсийн нэг хувь нь ажилгүй болчиход тэрийгээ дагаад амигдгийн нийт хувь байсан 4.5% нэмэгдчихэ. Ажилгүй болох тусам ер нь амиа хорлох магадлал ихсдэг гэсэн. Ихсдэг гэсэн санаа байна. Тийм бай. Тийм байна. Тийм бай. Утга нь юу гэхээр яг тэрнтэй адилхан бусад гаж үзэглүүд дагаж ихсдэг байхгүй юу? Адилхан. Жишээ нь ажилгүйдэлтэй шууд хамааралтайгаар өсдөг үзэгдэл байхгүй юу? За за. Утга нь юу гэхээр нийгмийн гаж үзэглэлээр бид нэр индикатор болгож авах хэрэгтэй. Аа. Манайх одоо юу гэдэг нэг буруу хууль тогтоомж гарахад энэ нийгмийн гаж үзэглэлүүд нэмэгддэг байхгүй юу? Аа.
алга гэж нөт амархан байна уу? Алга гэж. Олон нийтэд бухимдуулсан буруу зохицуулалт гарангууд л буруу хууль гаргахад л тий маш олон хүн амиаг үтгэж болно, маш олон хүн бие үнэлгч болж болно, маш олон хүн одоо тийм замналаар залгигч болж болно, маш олон хүн тэнд тий одоо юу гэдгийг дондогч болж болно, маш олон хүн тэнд одоо юу гэдгийг мөрөөдө тоглогч болж болно. Энгийн хөдөлмөрийн үнэлүүлж амьдрахад хэцүү байдалд орсноос болоо. Maybe одоо магадгүй тий одоо магадгүй гэсэн үг. Яг л энэ социологид энэ яаж юм гэхэлэр энэ шууд хамааралтай гэж үзэгдэл байхгүй. Бүр шууд хамааралтай үзэгдэл. Өөрөөр хэлбэл улс төр утга нь юу гэсэн улс төр шууд хамааралтай. Үу заац. Хүмүүсийн сэтгцийн өөрчлөлт ороод байгаа нь бас тэр дээр төр өөрөөсөө хамаатай. Шууд хамааралтай байхгүй. Утга нь юу гэсэн үг гэхээр бид буруу одоо юу гэдэг одоо чинь буруу бодлого явуулж чинь тэр буруу бодлого явуулах тусам айц юм гэсэн. Айц төгшүүрийн эмгэг гэдэг тустай эмгэг байгаа. За. Жишээ нь одоо юу гэдгийг сүүлийн үед одоо хүмүүс одоо нэг юм олон тооны нүхнээ сайх, тий өндрөөс харанхуугаа сайх. Одоо бидний хамгийн их тохиолдох юм уурнаа сайх ч гэдэг юм уу ингээ нохооноо сайх байсан бол одоо эн чинь бүр өөрчлөгдөд шин содон айдсан юм гээд маш их бас. Жишээ нь social phobia гэж олон хүнтэй газраас айдаг бас. За. Яг тэгвэл бид нар анханасаа тэр хүмүүсийг нэг юм шүлэхгүй байгаад тийм шүү дээ. Нөгөө өөрчлөлтийн үед дандаа гэртээ компьютероо тоглоод тэр хүн олон хүнтэй ярилцахаас айдаг болж байгаа. Олон хүний өмнө гарч ярихаас айд. Олон хүний дунд байхаас айн ч гэдэг юм уу. Эмэгтэй хүнээс айн, эрэгтэй хүнээс айхаадс. Согтуу хүнээс айхаадстай байсан бол одоо эн чинь бүр одоо сүлдээ ямар хүмүүсээс айж гинэ гэхэлэр тэг юу гэдгийг те. Улс төрөө улс төрчдөөс айхаадс гэж бүр эмгэг байна. Одоо би таасан те. Бүрүү. Одоо айц юм хэлбэрүү чинь хэлбэрүүд бий болж байгаа байхгүй. За. Одоо жишээ нь опера гэдэг нэг алдартай юу гэдэг чинь хөтлөгч эмэгтэй байдаг шүү дээ. Хөтлөгч эмэгтэй жишээ нь бохиноос айхаадстай. За. Зүгээр бохиноос. Бид нар ойлгохгүй. Тэ ойлгохгүй. Гэтэ бохиноос айхаадстай. Аа. Том Крус бол одоо халдсан толгоноос айхаадстай ч гэдэг юм уу. Тэ халдзархаас өвч салзархаас айхаадстай ч гэдэг юм уу. Ники Минаж урсдаг шатнаас айхаадстай ч гэдэг юм уу. Айц юм гээд байгаач энэ бол одоо энэ Z generation ч үе тэрний альфа үеийнхэн ч энэ айц юм гээд бүр илүү байхгүй. Гэхдээ тэд одоо таны сайд дурдсан дэлхийн одууд бол тодорхой хэмжээгээр ийм юу гэдэг юм муу дурсамж одоо онцгой тохиол байсан учраас тийм айц би болсон гэсэн үг. Магдлал хамгийн өндөр буюу мэдээж нэгдүгээр эрсдэл бүлэг байна уу? Эрсдэл бүлгээр амьдарч ийнү гэдэг асуулт яригдана. За. Эрсдэл бүлэг гэхээр би өөрөө айц төгшөрд одоо юу гэдэг өртгөр эрсдэлтэй бүлэг байж болно. Хоёрдугаарт эрсдэл бүлгээр амьдрна гэдэг нь би хитрхи олны танил амьдрах нь өөрөө эрсдэл бүлэг. Үзаа. Бүрүү. Дээш та одоо чинь хит олны танил амьдрах чи өөрөө би өөрийнхөө амьдрах ямарч боломжгүй болчихж байгаа. Тийч ч жоо годамжаарч чөлөөтэй ингийн байж чадахгүй. Найдтайгаа байхгүй. Зүг хувцсан. Сэтгэл хөдлөлөө ч ажилтаа илэрхийлэх боломж байхгүй зүгтэй. Байхгүй. Аа энэ нь өөрөө бас асар том тухайн оныг хүлэгдмэл байдал урт хугацаанд 70 жил явуулахаар тухайн эрсдэл бүлэг болчихж байгаа юм. Үгүй ээ. Одоо юу гэдгийг нийгмийн шалтгаантай одоо магадгүй олон хүмүүс бохимдал уурлаа, стресс тэр ингээд яг түгэл юм хөрсөн дээрээ боохгүй ямар судалгаагүй ч гэдэг юм уу те. Одоо за нэг мэдэмхирээд ч гэдэг юм ингээ гаргасан олон төрлийн шийдвэрүүд байж болж штэ улс төртэй холбоотой одоо юу гэдгийг хоттой холбоотой юу гэдгийг төвчрэлтэй холбоотой да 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 а гэхдээ тэд нар эцсийн эц тэр хүмүүсийн амьдралд нөлөөлж байгаа учраас энэ юмнууд ихсэж байна. Аа. Та тэгэхээр энэ хамгийн том хүчин зүйл бүр. Аа. Бүр одоо их хүчтэй нөлөөлдөг бүр алсуура олон хүнийг хамруулдаг хүчин зүйл байхгүй юм. Мм. Жишээ нь энийг бид нэр хамгийн энгийнээр тайлбарлах юм бол жишээ нь пандемик гэдэг нэг юм байна тий. Зорчих хитгэн сараар хязгаарлахад маш олон одоо юу гэдгийг эрсдэл бүлгийн хүмүүс буюу одоо юу гэдгийг тий хүмүүс сэтгэл хөдлөлт орсон. Маш олон эрсдэл бүлгийн хүмүүс сэтгэл төгших эмгэгтэй болсон. Маш олон одоо юу гэдгийг эрсдэл бүлгийн хүмүүс нойр хөдлөлийн эмгэгтэй болсон. Эсвэл өмнө нь жижиг шажиг асуудалтай байсан хүмүүс бүгд сэтэрсэн. Зарим нь. За. Эсвэл хүндэрсэн. Одоо жишээ нь энэ бүр нэг юм юу гэдэг штэ улс төрийн одоо яг тийм тоглолтууд байдаг штэ жишээ нь албаар нийгмийг айцтай болгох нь за жишээ нь улс төрт ашигтай ч гэдэг юм аа айцтай хүмүүс юу бий болгодог вэ гэхээр нөгөө баахан ойлын судалтаж авсан санаж байгаа баахан эсийн судалтаж авсан лаа шүдэн судалтаж авсан лаа шүдэн судалтаж авдаг тий санаж байна уу тий айцтай хүмүүс ухамсаргүй үйлдэл хийдэг байга аа ойлгосноо ойлголоо утга нь юу гэхээр айц төгшөрийн тарих боёо хүний аюулын зэргийн тарих гэж амигдалаа гэж тарих байдаг. Тэр тарих асууид хүний ухамсар тарих уу префронтал кортекс гэж нэрлдэг энэ духны хэсгийг ерөнхийд нь дарангуйлаад тэр духны хэсэг ажиллах чадваргүй болгоод эсвэл тэр духны хэсэг хамт ажиллаж исэн ч гэсэн төрүүлээд одоо айц төгшөрийн тарих төрүүлээд автомат үлэрээ одоо төрүүлээд шийдвэр гаргаад төрүүлээд юм хийцэн байдаг. Дараа нь бодохоор ямар тэнийг юм бэ гэж ботно. Гэхдээ ухамсар тарих нь хожимтчихдэг.
Гэхдээ би болдог байнгын л би болдог байнгын л байсаар л ирсэн. Гэхдээ энэ үзэгдлүүд их нэмэгдэх гэдэг бол өөрөө одоо түрүүний хэлээд байгаа нь асуудалхгүй. Тэгэхээр түрүүн таны эхэнд хэлсэн тоо их анхаарал татчихна. 90-ийн оныхоос 2013 оны хооронд бол жишээлбэл одоо архин дундах эмгэг 40 дахин нэмэгдсэн гэдэг нь гэжсэн шүү дээ. Тий. Одоо тэгвэл 13 оноос хойш чинь дахиад 11 жил өнгөрчлөө. Энэ хооронд дахиад энэ нэмгийг нэмэгдсэн л болж таарах гэдэг юм тийм үү? Тэгэхээр одоо 4 хүн дутмын 1 гэжсэн бол одоо 3 хүн дутмын 1 болж хувирах гэдэг юм уу? Яах вэ? Одоо сая шин пандемикээр хийсэн зарим нэгэн судалгаа байгаа. Тэнгүүт нөгөө төгшөх эмгэгч юм бүр одоо хүн амын дунд 22 хувиар хувь болсон ч гэдэг юм уу тийм. Тэр тухайн үед бол айдс төгшөр эмгэг хамгийн өндөр нэмэгдсэн. Нойргүдлийн асуудлууд хамгийн их нэмэгдсэн. Сэтгэл хөдлөлийн асуудлууд маш их нэмэгдсэн ч гэдэг юм ийм асуудлууд аягүй их баг. Одоо нэг нийтлэг. Ирээдүйд энэ цар тахалч гэдэг юм уу ингээд дахин дахин давтагдах магадлал аягүй өндөртэй. Дахин дахин зөвхөн цар тахалч биш аа. Одоо дайн, одоо энэ урд хойд төвшөдийн дайнууд ярьж байна. Тэ эн чинь гэл ингээд эдгээр чинь яаж тээ ийм нөхцлүүд хүртэл тухайн нийт одоо хүн ам боёо, хүн амт олон хүнийг нэгэн зэрэг хамраадаг амар том хүчин зүйлсүүдийн танд бол ийм цар тахал төрөний элдэг дайн тулаан одоо юу гэдэг юм асуудлууд гамшиг том гамшиг шүү гэдэгтэй тий. Аа шин сая одоо дэлгэрэлтээр ч гэдэг юм уу тий. Тэр хавийн 26 дугаар хорооны айлууд бол бүр ингээд амар өртсөн байх магадлал өндөртэй. Аа бид нар ч гэдэг юм өөр газар амьдарч ийсэн бол өртөх магадлал бага байгалж байдаг юм уу тий. Аа тэгэхээр цар тахлын хувьд бол хүн болгон өртөх боломжтой болж байна. Хүн болгон нийтээрээ гэсэн үг шүү дээ. Энд одоо тэгвэл нөгөө ус төрөөсөө том хүчин зүйлсийн талаар ярьчлаа шүү. Хүчин хүчин зүйл. Одоо тийм за тэгье. Энэ бол бид нар ийм юм бол яаж юм нийгмийн хамгийн их түгээмэл тохиолддог юм сэтгцэн юмгийг бүр ингээд тесэлт их хэсэг маш тесэрэлцдэг хүчтэй хэсэгдэг. Тэгээд тодорхой хэмжээгээр буурна. Тэгтээ бид нар энэ нийгмийн арга барилаар хүмүүст орох магадлал бага. Ерэн гинайл болно. Яг хуучных шиг болно гэж баг байхгүй. Яг гэдэг нь бид нар ямар ч арга хэмжээ авдаггүй, ямар ч одоо юу тусламж өршлөх үзүүлдэггүй, ямар ч мандал одоо хайлт буюу одоо сэтгцэн эрүүл мэндийн одоо хамгаалах тий, өрсөн зэрэглэх ямар ч арга хэмжээ аваагүй, дараа нь ч гэсэн янз бүрийн арга хэмжээ юу ч аваагүй байхгүй. Бусад орнуудад ихэр авдаг болж таарат энэ та. Угаасаа одоо Европын холбооны улс тий, Англи одоо юу гэдгийг тий одоо нүүб интерес чинь одоо бүр юм юу гараад байна шүү дээ. Пандемикийн дараа бүр том зөвлөмж тий. Нийт юм 18 одоо ингээд юу гэдгийг чиглэлийн зөвлөмж гарахад 10 сэтгцийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлийн зөвлөмж байгаа байхгүй. Нөгөө бүрөө. Тийм. Банад үл юу гэдгийг тухайн одоо эдийн засгийн чадварыг сайжруулах тодорхой хэмжээгээр хөнгөлтөд зээлж идэх юм уу эсвэл нэг тэтгэвэр салингийн нэмэх гэдэг ийм л арга хэмжээ аваад байгаа шүү. Авц юм уу? Яг уу тодорхой хэмжээгээр нэг оргууд оруулах охиндоо гэдэг шиг л одоо. Гэдэг юм тийм. Тэр бол нөгөө дагуур эдийн засгийн шалтгаантай сэтгцийн нөгөө нэг ийм болохыг багасгах. Хэрвээ тийм авсан бол авдаг бол тийм. Тэгэхээр утга нь өсөх биднес авч чадсан уу гэдгийг нэг индикатораар хэмжихнэ шүү дээ. Чадсан уу чадаагүй юм уу гэж харах юм бол хэцүү асуудлууд хэр их байна вэ гэдгээс нь хараад окей их бах юм бол чадаагүй байна л гэдэг тодорхойлох. Би юу зөв хийж ийн гэдгээс чи индикатор нөгөө нэг шинж тэмдгүүд гарч ирэх гэдэг шүү дээ. Жишээ нь ягаад залим мэхлэгч нар нэг тийм сайхан амьдарч болдог ийм нийгэмд бид амьдраад байгаа. Харин тийм. Тэ? Одоо цөөн цагийн шинж юм шүү. Айг цөөн цаг. А цөөн цаг биш. За социологи бид нэг модал байж байгаа тий. А гэхдээ тэн сайн зүйлүүд бас байжээ. Ятах та. Бид нэг нийгмийн харилцааг нийт нэгийн төлөө гэдэг шиг гэдэг шиг тийм бүр өрөөтэй байлаа шүү дээ тий. Одоо тий одоо дээр үйд тий. Тэгэхгүй бол одоо нийгмийн өмч бол одоо бидний өмч одоо юу гэдгийг тэр одоо жоохон хэтэрсэн байж магадгүй. А гэхдээ л одоо жишээ нь би гэртийн сарнаа гулаад байх тухай ерөөсө бодохгүй шүү дээ. Байн шүү дээ тий бас нэг юм суботник бөөндөө хийгээл тий завсаргүй л хийдэг байлаа шүү дээ. Ардчлал өөрөө маш их эгоизм гэдэг имийг бүр ингээд тэр чигээр нь хайцсан. Эгоизм буюу амьнч үзэл гэж нэг имийг. Яг ирээдүйн үед одоо нөгөө нэг ингээд зах зээл гараад хүн болон зөвхөн өөрийгөө л бодож амьдэрдэг болсон шүү дээ. Өөр хэнийг ч бодохгүй. Зөвхөн өөрийнхөө хүмүүс шиг л тий бодож амьдэрсэн тийм биз? Тий. Энэ философи одоо ч арилга одоо энийг бид нэс арилгааг байгаа хөх хамгийн амар. Стил яг энэ философор амьдэрч байгаа. Манай монголчуудын дунд нэг биел болж ивэл тэрний асуудал ч та нэг сонь биш гэсэн нэг тийм бодол. Тэр харин биш үү те социалист мэд байгаа байхгүй юу? Харин тий. Одоо энэ үзэгдэл чинь амьд үзэгдэл чи эргээд юу бий болгож байна гэхээр эргээд нийгмийн хувьд тэр чигээр нь ямар ч этикгүй буюу ясвартхангүй нийгэм бий болгож байгаа. Ясвартхантай хүмүүс нь сайхан амьдрах ямар ч боломжгүй. Ясвартхантай хүмүүс нь энд зөв амьдрах ямар ч боломж байхгүй. Тийм учраас одоо биш те чэнцдгүүтэй хүмүүс Монголд хамгийн сайхан амьдарч байгаа.
change дээрээс нь төрөл залдаг юу гэдэг нь те хутлаа ярддаг хуурам ихэлдэг хүмүүс хамгийн сайн хамдирч байгаа. Шалтгааны юу гэсэн change гэдэг ойлгох гэж байна. Юу гэсэн би ямар ч бүтээн байгуулалт хийхгүй ямар ч одоо сайн сайхан зүйл хийхгүй ямар өөрө бүтээхгүй хүний имийг дамжууж өгөхдөө дундаас нь ашиг авах. Ашиг л авдаг хүнийг change сэтгэлгээ гэж байгаа шүү дээ. Жишээ нь хятадаас юм аруулж ирээд зарахыг change сэтгэлгээ гэж байгаа. Ийм хүмүүс сайхан амьдраад байна шүү дээ. Түр түрүү нөгөө нэг эмчин, багш нь боловсрал бий болгож байгаа нь хүн бүтээж байгаа хүмүүс нь эрүүл мэндийг хамгаалж байгаа инженерүүд нь тийм юу гэдэг нь тэр оюуны бүтээл гаргаж байгаа эсвэл түрүүний хэлдэг нь их хөрөнгө хэрэгтэй олон зүйл хийж байгаа тийм ямар нэгэн бол оюуны болон одоо юу гэдэг материал явуулж ямар нэгэн байдлаар бүтээл үйлдвэрлэж байгаа хүмүүс монгол цайхан амьдрах бүр стил юмш боломж хамгийн яг хамгийн дорд амьдрах амьдрдаг ийм нэгийг бид бүтээчихэд байгаа. Тэгэхээр энэ нэг шиг шага гарч явж хөө одоо Монголд хийгээд үнэлж чадахгүй байгаа ажлаа тэнд хийжлээ үнэлүүлж штэ тий. Одоо боломж нь л хөрхий тий. Тэгэхээр утга нь юу гэсэн үг гэхээр бид нэр өөрсдөө тийм үнэлэмжийн систем байхгүй гэсэн. Тий. Утга нь юу вэ гэхэл бид нэр энэ үнэлэмжийн систем тогтохгүй бол давар асуудлууч нь хизээч сарнахгүй байхгүй. Жишээ нь яаж ийм гэхээр одоо төрөлт ясвартах хүн гэдэггүй эгоист хүмүүсийг яагаад ийм амар муха олцсон гэдэг ингээд яриад ямар муха амин очижсэн болцсон юм. Энэ систем өөрчлөгдөхгүй бол нийгмийн систем бүр. Энэ чинь бүр нийгмийн хабит болох хэвээр. Одоо чинь тэгэхээр танилцар бол хөдөлмөрийн үнэлэмжийг одоо дээшлүүлэхгүй л бол одоо энэ залилан хуурам мэхлэлт одоо тэг юу гэмүү ийм чин сэтгэлгээтэй хүмүүс л одоо ингээд одоо улам одоо дээшээ гараад энэ хэрэг нийгмийн бүхэмд улам нэмэгдэнэ л гэж тийм үү. Одоо жишээ нь тэгэхээр чинь энд сайн эмчнэр үлдэхгүй байхгүй. Сайн багш нар энд баймааргүй байх сонирхол байхгүй. Жишээ нь төрийн албан албанд одоо юу гэдгийг те одоо бараг л шудраг амьдэрдэг хүмүүс ховор болчихлоо шүү дээ. Ямар нэгэн байдлаар нэг юм хийх гээд байна тийм үү? Ягаад ч юм хийх гээд байна гэдэг юм яриад шүү дээ. Тийм одоо жишээ нь ингээд би нэг таксинд суугаад ингээд явгонгот тэр таксины ах одоо ярьж байна тийм. Айгу бухимдалтай ярьж байна нийгэмстэй хог шаарс дуус тэр хог тэр юустэй бид нар ста мян амьдарч байна бүгд толгаач нар ста бидний юу гэдгийг 40 их 80 их болгаасан юу гэдэг да. Яг буухтаа зэрэгцээд надаас илүү мөнгө гэж байгаа. Тийм биз? За утга нь юу гэсэн үг вэ? Тэр хичнээн шүүмжлээд байгаа тэр ах өөрөө тийм бай. Тэр бухимдлаа танаас авч байгаа юм биш үү? Бараг. Одоо харж байна. Тэр нийгмийн золиос нь тэр ах байхгүй. Өөр хий. Яг л бид нарт шүү дээ этикийн суурь юу ч байхгүй. Монголчууд яг л өөрөлдөж шүү дээ. Яг ингээд өөрчлөгдөхөд биднес этик авч үлдэг үү? Гур амьч үзлэг ингээд задгаа хийсэн. Мянга сайн одоо юу гэдгийг дэстгэл зөвч нар сэтгэл засч нар бий болоод энэ хүмүүстэй ажиллаад ямар ч нөлөө авахгүй байхгүй юу? За. Ягаад гэвэл итгэрэхгүй гэж юу? А биш ээ. Эд биднес нэг тодорхой хувьд нь л биднес нөлөөлөөд тэрийг тусламжжүүлэх үзлээд сайжруулж шүү дээ. За. Маш бага хувьд нь нэг хүрхгүй хувьд нь үлдсэн нь яхаа. Тэгэхээр тэрнээс их хувь нь ингээд дахиад үүсэл л байгаа байхгүй юу? Аа. Бид нэр их дээр таслан зогсоолт хийжээч. Сая бодит нийгмийг ирүүл болох хэвээр сэтгцэн юм. За. Одоо яаж засах вэ гэж? Яаж засах вэ? Яаж одоо таныг засах боломжгүй юм байна. За. Намайг засах боломжгүй юм байна уучлаарай. Аа. Тэгээ манай энэ дүндрийг засах боломжгүй юм байна. За. Засах ганцхан боломж нь цэцэрлэгээс нь эхлэе. Төрөхсдөөс эхлэе. Шинэ үеэс эхлэх гэж бид нэр хайлт. Яаж дүнд сургуулаас эхлэх вэ? Ажлын үеийнхнээсээ эхлэх ёстой. За яадах та дүн зургуул мургуулаас эхлэе тий. Тэгэхээр та түр хэлсэн чинь цэцэрлэгээс нь эхлэх хэрэгтэй гэж. Тэгэхээр наацхан одоо цэцэрлэг бага анги сургуулиудад ер нь зүгээр ингээд яаж зөв хүн болох вэ гэдэг суурийг тавих хэрэгтэй гэж. Оо яг зөв. Одоо хүн болох гэдэг чинь эхний хичээл байх хэрэгтэй. Аа. Эхлээд хүн мөн чанар хоёроо биднес авч үлдэх хэрэгтэй шүү дээ. Зөв хүн болох талаас нь тий. Тий. Одоо хүн чанар байх хэрэгтэй. Яг үнэ. Тий мөн чанар авч үлдэх хэрэгтэй байх хэрэгтэй тий. Энэ мөн чанар байж ийж чинь нийтээрээ одоо чинь бидэрт нэг хууль байна энэ одоо юу гэдгийг те нөгөө этикийн хууль ч хэж болно шударгасны хууль ч хэж болно нийтээр энэ хууль энийг л нэг дагдаг байх хэрэгтэй шүү дээ. Ягаад Америк анх хөтсөн юм бэ гэсэн чинь нөгөө мөрөдлийн нэгдмэл нэгддэг нэг юмтай. Тэгэхэд бүгдээрийн мөрөдлийн усыг бий болгох. Мөрөдл гэдэг нь юу гэсэн эрх чөлөөний орныг бий болгоно гэдээ бүр энэ хүсэл эрмэлзэл нь тэднийг тэ маш богино хугацаанд тэр Европын олон олон мундаг одоо юу гэдгийг усудаас маш хүчтэй ингэж өсөгсөн баг. Нөгөө талд нь түрүүний хэлээд байгаа японочдын нэг имэдэх ёсортхон байна те тэд хизээч гудамжинд нэг нөхөр би юу гэдгийг те хайрцагтай чимсэ те ингээд тэдэн одоо юу гэдгийг доллар гэ тавиад yen гэдэг ч юм уу тавиад би зүгээр хайрцагтай нүлдэгээ явахд хинч тэрийг те манах аваад явах тийм сэтгэлтэй сэтгэл байхгүй байхгүй. Зүгээр худалдаж аваад мөнгө үлдээхэд явах сэтгэл нь байна.
Тэр тэр энэ habit энэ ясварт энэ үнц энэ одоо чи бид нарт ийм үнц нь байгаагүй байхгүй байна одоо. Учираас бид яаж нэгдүгээр хөгжих тухай ярихдахгүй юм бэ? Жишээ нь дэлхийн 2 дугаар дайны үед дэлхийн 2 дугаар дайны үед нэг герман цэрэг зүгтж гүйж ягаад гүйсэн чи урд нь юу өсмөх зүйлх таарлцсан байна. Даваад өсрөхгүйгээр нөгөө зүйлгээ тойрч гүйж ягаад Арсын мэрэгэн боож бодуулаад насварчээ. Тийм нэр жишээ бидэг шүү. Бидэг тий. Энэ бодит түүх байхгүй юу? Нас орсон байна. Тий. Тэнгүүт нь бид нар энэ ямар тэнэг герман бэ гэж бодож байгаа зү. Тий. Тийм германчууд л германыг хөгжүүлж байгаа. Аа. Тэр бол муу жишээ биш. Тэр герман бол хамгийн бүхсэн ч гэсэн сайн жишээ. Уг нь бол. Тэгэхээр нэг Япон хүн бас ингэж хэлсэн мэтэж штэ монголчуудад хөгжих ёсвартхан байхгүй учраас хөгжихгүй. Гисхтах үг хэлсэн байсан. Хөгжих ёсвартхан. Тийм. Яг би бол яг хөгжлийн суур болсон ёсвартхан байх гэж хэлэх гээд байна л та. Оо яг зөв. Эдг байхгүй юм чинь хизээч шудрах тас тогтдохгүй байхгүй. Яс. Аль нэг чинь. Ядаж төр засгийн зүг бодлого явуулвал арид ээ. Аа яг зөв. Яг зөв. Одоо их эдгийг эдгийн суур байхгүй бол биднес шудрах ёс энэ нийгэм тогтдох тухай ерөөс байхгүй байхгүй. Шудрах ёс тогтдохгүй бол нөгөө нэг үр дагаврууд буюу сэтгцэн имгэгүүд нь бие махбод имгэгүүд өвчин зовлонгууд нь юу гэдгийг ингээд нийгмийн төмөн бум асуудлууд нь ургасаар гарсаар л байна. Монгол хүн гэхээр бид нэг юм өнгөрсөн юм Чингис хаан гэдэг энэ хүн чинь отоогоор биш болчих явжлаа. Аа. Энэ бол өнгөрсөн түүх. 800 жил нөгөө ирээдүйн талаарх нь хүн сэний талаар ярих чинь шүү дээ. Чи Монгол хүн гэж ямар хүнийг биднес бүтээх гээд байгаа. Ямар тодорхойлт байхгүй. Тэгсэн мөртлөө нэг тийм сайхан юм бүтээх гэдэг. Бид нэг үр дагавар дээр 1000 ажиллаад ямар ч үр дүн өгөхгүй. Ямар ч үр дүн өгөхгүй. Одоо юу гэдгийг хоёул зүгээр сэтгцэн өнгөтэй хүмүүсийг яаж хэмжлэх вэ? Яаж хэмжлэх вэ гэдээ яриад байвал ямар ч үр дүн өгөхгүй. Ягаад гэвэл бид нар дээдлэн 1% дээр л ажиллана. За. Тэгэл чадахгүй. Ягаад гэвэл цаанаас нь ахаад хэдэн 100 мянгаар ингээ ургаж гаргаж ургаж байгаа байхгүй. Тэгээ бид нар яах юм? Яг би магадгүй яг өгдгийн тэ эзэн цэгийн сайхан амьдрал байж болж юм л та тийм үйлчлүүлэгч олон байна. Гэхдээ энэ юу шүү дээ тийм энэ хинт ч хэрэггүй. Тэгэхээр сүүлийн үед дэлхийн нийтийн хандлага юу гэхээр одоо ялангуяа ажил олгогч томоохон дэлхийн компаниуд бол одоо ёс суртахуунтай зөв хандлагатай хүнийг л ажил тавна. Харин ур чадварыг бол явцын дунд суулгаж болно гэдэг ийм хандлагатай болцсон байна л да. Тэгэхээр энэ ер нь гээд таны түрүү хэлээд байгаа зөв хүмүүнд л одоо тэр хөгжлийн суур болно л гэж. Бид нэр хилтэй л байл мундаг амьдрна гэж боддог байсан бол одоо бол үгүй шүү дээ. Тэгэхээр тэрний чинь цаана суур асуудал яригдах гэж байна. Тэ? Нэгт төрөний хэлгөө гэр бүлийн хүмүүжил дотор нөгөө суур одоо нэг юм ядахтаа хүмүүжил яг гэр бүлийнхэн хүмүүжил ядахтаа дотор нь зарчим байна уу? Тэр зарчимтай амьдрсэн үү? Насан турш та. Ямар ч зарчимгүй те ямар ч хүсэл тэмүүлгүй ямар ч зориггүй биднес амьдрсэн юм уу? Тэгвэл бид нэр хүссэн ч хүсээгүй одоо юу гэдгийг те одоо ямар ч тодорхойлох боломжгүй юм чинь намайг хинч одоо юу гэдгийг их төвшин энд дэ гэж тодорхойлох боломжгүй юм чинь. Боломжгүй тохиолдолд тэр хүнд ямар ч итгэх боломж байхгүй болчихж байгаа. Энэ өөрөө эрсдэл бий болгож байгаа. Бид нэр хөгжих тухай яригдахгүй байхгүй. Дэвшээд одоо мэрэг болчмаар дэвшиж байхын сайжирч явах хэрэгтэй шүү. Тийм, магадгүй одоо юу гэдгийг те бид нэр ингээд 30 жилийн өмнөхөөс одоо ингээд бодохоор илүү сайхан амьдарч байгаа ахalta одоо юу гэдгийг. Тэр үед одоо хөгжөлт байхын ганц мөрөөдөл бараг стыж бүх юмтай ингээд нэг дэлгүүртэй бол Монгол тийм дэлгүүртэй болоосоо л гэж бод бараг мөрөөддөг байлаа шүү дээ. Тэр өнө мөрөөдөл магадгүй биднес мөрөөдлийн амьдралаар л амьдарч ийж магадгүй юм те. Магадгүй байртай бодог машинтай гэл нэг хэсэг мөрөөдчихсэн бол одоо тэр мөрөөдлөөр амьдарч ийж магадгүй. Гэхдээ энэ бол нөгөө нийгмийн хувьд хүрэх ёстой нийтийн мөрөөдөл биш байхгүй. Нэг хэсэг хүн болгоно одоо чинь хүүхд болгоно л те нэг хэсэг хүүхд одоо чинь цагдаа юм ч болно гэж байжсэн те. Тэгжсэн бүгд цаг юу захирал болно гэл мөрөөдөл нь те. Тэгээ одоо осон чинь одоогийн залж бүгд эдийн засгийн эрх чөлөөнд гэдэг юм өрөлтөлтөй болсон. Бид нар ийм хямдхан нэг юм амьдарч байгаа байхгүй юу? Ямар ч тийм одоо юу гэдгийг те одоо юу гэдгийг ирээдүйн Монгол хүнийг төсөөлөх тийм мөрөлтөлтийн даалгавар шүү дээ. Хүүхдүүд хүртэл юм өрөдөж байгаа нь бидний одоо юу гэдгийг одоо байгаа царай л байхгүй юу да? Хүүхдүүд энэ хүртэл юм өрөдөж байгаа нь бидний царай юм л. Тэг яах гэдэг эдийн засгийн өргөж чилэн төрж яах гэдэг юм хэрэг ямар зоригтой зогсчихдаг те яах гэдэг юм зүгээр одоо гоё амьдар сахил бол яах гэдэг гоё амьд одоо юу гэдгийг те эцэс нэг цаана нэг материал асуул яриад байгаа шүү эн чин өөрөө нийл өөрөө ийм зүйлийг хүлэмж ийм юмд ингээд юу гэдгийг сэтгэлцээ хөвд те тэр өмнө илтгэж мөрөдөж амьдрна гэдэг бол эн чин бүр үнэхээр л
хинч бишийн тодорхойлт болчихж байгаа. Сүүлийн үед энд юу гэдэг нь дэлгэцэн донтолт энэ нөхцөлтөд бүхэл бүтэн үе гарч ирж байгаа. Багш нар ч гэсэн энэ одоо толгойн өвчин болчиход тань л та энэ дэлгэцийн хамаарлаас нь яаж хүүхдүүдийг одоо болиулах вэ гэдэг дээр. Ер нь зүгээр яхаа сэтгэл зүйч дэр болохоо байсан үед нь аваачихгүйгээр одоо юу гэдэг нь сургууль дээр нь одоо гэр бүлд нь яаж энийг одоо богино хугацаанд хөндрүүлэхгүй арга хэмжээ авах боломж байна гэж. Энийг мэдээж хязгаарлах хэрэгтэй боёо. Бид нар нөгөө ядахтай цагийн хязгаарлалт ч байдаг юм уу? Уг нь байх ёстой шүү дээ, тийм. Нэгдүгээр жишээ нь Facebook-ийг хэдэн настад нээдэг юм? Одоо юу гэдэг нь Android гэдэг юм уу? Утсыг хэдэн настад нээдэг юм? Бид нар ийм зарчим байхгүй шүү дээ. За тэгвэл 3 дахь ангийн хүүхдүүд бүгд ангираа одоо юу гэдэг нь тийм ингээд нөгөө Android утас. Ингээд бүгд барьцсан. Нэг хүүхэд нь тийм одоо юу гэдэг нь нэг Nokia барихад тэр хүүхэд бүлгий одоо одоо юу гэдэг нь гадуурхагдчих юм тийм. Тийм. Тэгж байгаа шүү дээ. Тийм. Бүгд бүлгий хийж байгаа шүү дээ. Одоо юу гэдэг нь ээч гээл тийм. Нөгөөд нь ичээд бүр тэр утсыгч байхгүй байгаа байхгүй. Гарахгүй шүү дээ. Гарахгүй байна тийм. Тэгвэл ядахтаа бид нэг юм энийг байна шүү дээ тийм. 14 нас хүртэл ийм утсыг угаасаа сургуульд бариулахгүй зөвхөн одоо юу гэдэг нь тавчлууртаа утас бариулна гэдэг чинь миний стандарт баймаар байгаа зүгт. Тийм л энэ тийм. Энд чинь нийтийн стандарт гэж. Тэр ерөнхий боловсролын төвшөнтөл ингэ та гэрте би гэрте хийгээд тахаар энэ хэцүү байхгүй юу? Аа. Нийтийн төвшөнд хийж явах хэрэгтэй байхгүй юм чинь. Аа. Сургуулийн төвшөнд. Окей. Улсын хэмжээнд. Улсын хэмжээнд окей. Одоо шинэ заримдаа бид нэр ийм хабит тогтоож болно шүү дээ нийтээрээ тийм. Чинь бүтэн сай дээр гэр бүлийн өдр болгож болох уу? Аа. Гэр бүлийн өдр хэр зургт үзэл яхих хилээд шүү дээ. Аа. Тийм. Амралтын өдөр тэгэл одоо буудан дээр зурагт үзээд эсвэл тэгэл уцаа мажаа хөвтчихийдэг шүү. Бидний хамгийн хөдөлгөөний дутагдлаар оруулж байгаа зүйл бол уцс байхгүй юм. Одоо тийм баха тий. Хөдөлгөөний дутагдлаар оруулж байгаа зүйл бид нар өөртөө биш бидний уцсаага. Яг яс юм дээр. Нэг очихор ингээд гарч чадахгүй тэгэл ямар сайн дэ ихэвчлэн сайн анзаарах юм бол дандаа дайлын мөрийн тийм дандаа нэг юм нэг хэвэн биш байрлалтай дандаа сууж гар уцыг. Ядахтаа биднес уцсаа ингэж үзэхдээ тонгож үзэж байгаа. Тий. Ингээд тонгож үзэхээр нөгөө нэг 7 кг 6.5 кг байсан толгойч ингээд тонгоход л 30 хэдэн кг болчиход байгаа шүү дээ. Тим хэмжээний одоо юу гэдгийг ачаал хүзэн дээр аваачаад өгч байгаа байхгүй. Аа. Энд чи өөрөө яаж нэг хүн осты хандраас бий болох гэдэг шүү дээ. Ирээдүйн осты хандраас тунгууд бөөн дахир хүмүүс бий болох гэдэг байгаа шүү дээ. Аа. Тэгэл тус тархин сан хамжийн нөлөөлөн дээр угаасаа эн чи ингээд ирээдүй ингээд зөндөө асуудлыг бий болгож чинь гэсэн. 2000-ад оноос хойш хүүхдүүд л ер нь бүхэлдээ ялангуяа юм дэлгэцний хамааралтай утас байна уу, интернет тоглоом байна уу, ямар нэгэн байдлаар л хамааралтай болчоод хичээл номдоо анхаарах тал нь ер нь сул болчоод энэ дээр ер нь эцэг эхчүүд ер нь маш их толгоо хашлах чинь сэтгэл зүйчд төр ийм одоо хүмүүс их ирж байгаа үү? За жишээ нь дэлгэцийн хамаарал нь жишээ нь одоо юу гэдгийг PC ч гэдэг юм уу, тэгээд дэлгэцийн хамаарал нь зүудэнд нөлөөлөөд тэ тухайн хар дараад тэ контролд чадах юм байгаад нийгмийн одоо юу гэдгийг тэ илүү одоо нийгмийн шинжтэй чинь сургуулаа явах ойлол муу сураа сургуулаасаа гараад ч гэдэг юм уу тэ ийм нийгмийн шинжтэй ийм тодорхой үр дагавар гарсан хойнд хүмүүс их хөвчлэн хөвгтө авчирдаг. Бүр болохоо байсан хүн гэсэн. Бүр одоо бүр тэ одоо хамгийн сүүлийн шатн дээр орж ижил хүмүүс авчирдаг юм байна л да. За. Гэтэл тэрний ч өмнө зөндөө шатаж байгаа. За. Ингээд урт хугацаанд би ингээд сошиалор харилцаад магадгүй Facebook 5000 найзтай тэ. Гэхдээ тэр хүмүүсийн хамгийн одоо нэг төр хилэрдэг шинж нийгэмшил гэдэг зүйл байхгүй болчихдээ. Хамгийн зожиг гэсэн үү? А одоо за бидний хаушнахаар бол зажигэрчин. А нийгэмшил. А тий зажигэрчин тэ. Ийм нийгэмшил байхгүй бол тэр хүнтэй ярь чадах байчиж байгаа. За. Илэрхийлж чадах байчиж байгаа. Өөрийгөө хүмүүстэй ярилцаж чадах байчиж байгаа. Өөрийгөө ч байхгүй тий одоо тий одоо ярилцаж чадахгүй нэг чинь бос сонсч чадахгүй шүү дээ бас. Үгүй ээ гэхдээ тэр алдаа бид нээс л эхэлж байгаа. Хүүхдүүдээс эхлэх байхгүй. За. Бид нэрээс өөрсдөөс эхлэх. Бид нар өөрсдөө үлдээх хэрэгтэй гэсэн үг. Бид өөр асуудалтай байна. Юу гэсэн үг вэ гэхлээр зөвхөн өөр дөрөөр л үзүүлэхээс гадна би хүүхдэд анхаарал хандуулж чадахгүй. Хоёр хүүхдэд сонсож чадахгүй байна. Би сонсохгүй бол тэр хүүхдүүд нөгөө юм руугаа анхаарал хандуулах магадлал өндөр. Дөрөв би хүч хэрхийлэгч байна. Сэтгэл зүйн ч вэ эсвэл биеийнхөө дэнч вэ эсвэл юу гэдгийг тэр гэр бүлд санхүүгийн ч вэ эдийн засгийн ч вэ маш олон төрлийн хүч хэрхийлэл үлдчихэж байгаа бол тэр хүүхд бас л тийш явна. Үл хайхрах бас хүч. Үл хайхрах хүч хэрхийлэл өө та сайн мэдчихэ. Тэгэх юм бол тэр хүүхд бас л стил тийш л. Зөвхөн таны бас зөвхөн миний эсвэл зөвхөн хүүхдүүдийн те алдаа эсвэл буруу гэж би бодохгүй. Одоо бид нэр хувь хүний хөгжлийн нууц юу вэ? Хувь хүний хөгжлийн намууд энэ төрөн шал суугаад байгаа шүү дээ. Нийтийн хөгжил те. Нийтийн одоо те одоо нийгмийн бүр. Нийгмийн хабит гэдэг юм ийм
суулгах хамгийн чухал. Ядаж гэр бүлийнхээ төлөө санаа тавьдаг тийм л оо хүмүүжлэг олох хэрэгтэй мэдээ чи цаашаа. Та ингэдэг ойлгоцсон заа юу жишээ. Ганцаараа ойлгоцсон. За юу. Тэгээд за ингэ гэр бүлдээ ингэ хөдөлөө дэлгэцгүй өдөр гэд нэрлээд бүтэн цайдрыг дэлгэцгүй өдөр болгоё гэж болгочихлоо. Тэгэхээр энэ нийгмийнхаа нийгэм тавьчихчих явсаар байгаад үнгүүтэн дараа. Тэгин дэ. Одоо тэгэл наад захын гэр бүл зарим дургуутсан шүү дээ. Тэгэнцмээр байна. Тэгин тий нэгдүгээр тэгин хоёрдугаар тэнийг хэрвээ хүн утас одоо дэлгэц үсэх нэг өдөр үсэх байгаад ирэхээр нэг өдөр ингээд амар утгартай өнгөрч магадгүй. Дараагийн толгоноос автоматар тий хүн хөдөлж эхэлнэ. Ятгатай гэрээс ирэлн хоорондоо тоглож эхэлнэ. Ятгатай шагаад тоглож эхэлнэ. Би биентэйгээ танилцаж эхэлнэ. Яагаад ч юм. Ягаад ч юм уу гадаагаас ерэн ятгатай сакс тоглоё. Би энэгээ танилцаж эхэлнэ гэсэн. Би энэгээ танихгүй л хэврээн гэсэн. Тий. Ятгатай гарч тий. Ятгатай арийн жишээ нь биднес ийм бүр нийгмийн хабит суулгуул яах вэ? Гоё юу? Одоо энэ бүр нийгмийн хабит ярьж шүү. Нийгмийн зуршил тий. Сургууль дээр сайн хэлсэн шүү. Нэг ч хөх. Одоо жишээ нь уг нь бол одоо гоё нэг хабит суулгацсан хичээлийн цагаар хизээж хүүхдүүд утас орлохгүй гэдэг нэг юм байгаа шүү дээ сайхан сайн тал тийм. Гэхдээ сургууль дээр хизээч юм андроид утас авчирч болохгүй ч гэдэг юм уу бас нэг юм одоо нэг юм шинэ хайбэд суулгах юм бол бас магадгүй сайн. Гэхдээ нөгөө ядахтай хичээл дээр хэрэглэхгүй байх гэдгийг сайн зүйл юм байна. Харин тийм. Одоо ингэ гутлчны хүүхэд гутлах уу гэдэг шиг та орондод хүмүүс ингэж гоё зөвлөгөө өгч байна. Яг гэр бүл дотор дэлгэцний хамаарлыг нь одоо арилгах чадчихсан. Таны туршлага юу вэ? Би бол төгсөн биш ядлах нь тийм байгаа. За нэг хоёрдугаарт а одоо саяны хилдэг шиг манай хүүхдүүд сургуулийнхаа анги дээрээ бол ганц одоо Nokia-тай жишээ нэ манай бох хүүхд өөчөө дунд өгдөгчөө гэх юм уу те одоо Nokia-тай те тэр хүүхдийг бүр ингээд сургуулаас ангиахнасаа бүр ичих юм одоо нөхцөлөлчж байгаа байхгүй маш том одоо юу гэдгийг гадуурхагдах гадуурхагтаад байгаа мó өөрхий те эс танаа хүүхэд танд гомдол тавихгүй нөө аав ээжтэй би л одоо ингээд ангихантай иччих вэ эгөө байдалд вэ надад зөв үе ус аваад өгөөч гэж хэлэхгүй байна. Шууд утгаараа хэлэхгүй байгаа л да. Тэгтэл цаана нэг юм өдрөмж ягаад гэвэл ангихантайгаа ядахтай очиод холбогдмоор байна. Ингээд очиод холбогдох боломжтой байна л да өөр хий те нэг ээжийн хавцар ч юм уу те холбогдох боломж байна. Ядахтай фэйсбүүкийг бид нар одоо ингээд хитэн настай чамаагүй хүүхдний нэгэд өгчлөө шүү дээ. Уг нь бол Facebook руу ороход биднес 14, 12 настай, 10 настай хүүхдэд нэх боломжгүй шүү дээ тэр чинь. Тэ ингээд нөгөө цаанаасаа гаргаж байгаа энэ дөрмөн байгаа шүү дээ уг нь. Бид нар бол өөрсдийнхөө утсаар өөрсдийнхөө мэйл хаягаар нэгэд өгчөж байгаа байхгүй юу? За тий. Сошиал гэдэг бол за би өөрийнхөө хүүхэд байх үеийнхээ төсөөлөөр тайлбарлая заая. Сошиал орчин бол одоогийн сошиал орчин бол тэр үеийнхаар 1900-ад оны үеийнхаар намайг жоохон байх хүүхэд байх үеийн за жишээ нь үеийнхаар бол хамгийн захын нэгдүгürt хорооллых за боролч гэдэг юм эсвэл хав харанхуу гудамж ямар ч гэрэлгүй тэ тэр гудамж нь хамгийн их одоо юу гэдгийг архичтай хамгийн их дээрэмчтэй гудмаар гав ганцаараа шүв шүн гав ганцаараа явахыг хэлж байгаа үзье за тэгэхээр 14 нас хүрээгүй хүүхдүүд бол яг тэгжил төсөөлөх төр гэж юу 14 нас хүрсэн ч адилхан За. Ер нь энэ сошиал орчин насанд төрсэн хүмүүс ч гэсэн ийм орчин байхгүй юу? Ийм аюултай. Тэр чинь сургууль дээр их болон одоо юу гэдгийг гадаа орчинд хийдэг тэр одоо гадуурхал чинь эрс цөөрөд хамгийн их хувь сошиалд болсон байхгүй юу? Тэгэхээр сошиал бүр хэд дахин нэмэгдсэн бүр. Тэгэхээр та өөрөө одоо сэтгэл заслын эмчээр ажиллаад одоо хэд хэжилтэй болж байна? Өнгөрсөн хугацаанд ер нь хичнээн хүнд одоо тулж үйлчилсэн байна. Ер нь хамгийн хэцүү одоо юу гэдгийг эмчлэгдэх боломжгүй бүр хүн чатантаа орцсон ямар одоо төрлийн тим эмгэг байсан бэ? За одоо 16-17 дахь жил рүү орох гэж байна. Аа нийт нэг давхарцсан тоогоор бол 70 орчим мянган хүнсэн байна. 70 мянга 16 жилийн хугацаанд. Тий. За тэгэхдээ одоо сэтгэлслэр эмчлэхэд хамгийн төвөгтэй, хамгийн урт хугацаа шаарддаг, хамгийн хөдөлмөр шаарддаг, хамгийн олон жил шаарддаг эмгэг бол ер нь бол ямар нэгэн юмны донтох эмгэг. Чинь бид нэгээд архиг амар үзье гэдэг архины хамаарлыг бүр үзье инста байлаар заваа гэдэг гэж яхад архинаас илүү хор хуршиг чинь мөрөдөд олон одоо авчирч байгаа байхгүй. Манай хамгийн шигтэй их хүн тийм их түгээмэл байна маш их шүү дээ. Үзаа. Видео шиг одоо энэ мөрөдөд тоглох. Тий, тий, харин тий. Аа, тий, маш их. Аа. Маш их бүр одоо. Мөрөдөд тоглоом чи ерөнхийдөө нэг тодорхой хэмжээ санхүүгийн одоо боломжтой хүмүүс. Боломжтой боломж бүх хүмүүс тоглож байна. Тэгээд энийг дуугүй. Тэгээд энийг яаштай бүр ингээд зарим нэгэн эмчлүүлэн зэрэгт нэг юм аа зарим нэгэн хөтөл бүр энийг ажил сайт ажилуулад энийг одоо олон нийтийн сайтыг ингээд түгээн дэлгэрүүлж маш олон хүмүүсийн амьдралаар тоглож байна. Олон нийтийн хүмүүс үү? Зөндөлөө шүү дээ.
Тэгээ хаа харамсалтай нэг харахаар согтсон биш. Янз янз мэрэгэлцсэн биш. Тэ ингээ харахаар зүгээр. Тэгээ тань дээр ингээ үйлчлүүлээ тодорхой хэмжээгээр нэг сайжрал авсан хүн байна уу? Яг хаа зүгээр имчлэгэд энэ бол имчлэгэд нь л тэ. Гэхдээ нөгөө хилээд байгаа нэг зүйл энэ бол имчлэгт хэцүү. Урт хугацаа шаарддаг юм аа. Тэ маш их хөдөлмөр шаарддаг юм. Дээрээс нь жишээ нь зүгээр л нэг архин дондох өвчин нь хар тамхиасаа мөрөөдө тоглохоос арай бүр амархандаа орж байгаа заа ёо. Арай гайгуудаа орж байгаа энэ хоёроосоо. Тэгтэл хар одоо жишээ нь архин дондох өвчтөний нэг хүний гэдгээхэд 100 дотрын өвчтөний хүний гэдгээс нь тэнцүү хэмжээ тэ нэгт цаг хугацаа орно. Хоёрт хөдөлмөр орно. Гуравт эдийн засаг орно. Тийм хэмжээтэй тэнцэнэ гэж үзэж байгаа. Үздэг дэлхий дээр. За. Психологч тэнд хэлдэг одоо сахиатрийн донд хэлдэг юм. Тэгээ 100 дотрын өвчтний гэдэг эдгээх зардал хугацаатай тэнц. Хугацаа тий одоо юу сэтгэл юу гэдэг бүх юмтай тэнцдэг байхгүй. Тэр юу гэсэн үг ихэр тэр тэрнээс илүү юу юм бэ хар тамхины асуудал яригдчих юм. Хар тамхи маш сургалт төрлийн бодисууд. Тэгвэл бас хохирлын хэмжээ нь бол одоо чинь хар тамхи болон одоо юу гэдэг маш сургалт төрлийн бодис хамаарл болон дээрэс нь юу гэж яах вэ гэхээр мөрөөдөд тоглоомын хохирлын хэмжээ бол мөрөөдөд тоглоом илүү их. Баяр маш юу гэдэг яа вэ гэж хаан баярмар юу гэдэг бүгднтэй нь хамтдаа дуусгах чадаа шүү дээ. Өө заац. Тэгээ донтох эрсдэл бүхий хүмүүс гэж байж байгаа шүү дээ. Бас. Ер нь ямар нэг юм донтох. Харин тийм. Хүн хүнд донтож болдөө шүү дээ бүр. Юу гэсэн үг вэ? Яаж донтно гэх үү? Тэ жишээлбэл би ингэ жишээ нь өөрөөс чинь 100 хамааралтай миний сэтгэл зүй ингээд хямардаг. Им одоо чинь энийгээ бид нэр заримдаа дурлал гэж нэрлэн энийгээ заримдаа илэрлэл нь хар болж хувлна. Харан заримдаа хүчрхийлэл болж хувирна. Нөгөө цаа. Хүнд донтсон хүмүүс хүнээс хит их хамааралтай байх үе тэр хүний орон зайг нь үл ашаахад ашаадаг болгоо тэр хүнээс бүрэн хамааралтай болоод ирэхээр тэр хүнийг өмчин сэтгэлгээгээр хандаж эхэлдэг. Энэ хараар илэрч болно. Хүчрхийллээр илэрч болно. Тэ? Аа. Окей. Дээрээс нь сэтгэл зүйн хямралуудаар илэрч болно. Гутралаар одоо арх талтар ингээд нэмэлт олон зүйлүүд. Ер нь сэтгэл зүйн асуудал хизээч нэг юм дангаараа явах тохиол маш авар. Хөвчлэн авсардаг. Ер нь эмчлэгдэх найдлага байгаа юу? Эмчлэгт нь. Аа гэхдээ энэ бол юун дээр суурилдаг вэ гэхээр энэ асуудалтай нүрт тулч чаддаг хүмүүст хамгийн их. Бид нар ч бүр ард түмнэрээ тийм юм байлаа шүү дээ. Бид нас асуудалтай нүрт тулдаг стандарт зүгтаадаг асуудалас. Асуудалас зүгтаах хэлбэр нь уух байхгүй. Асуудалас зүгтаах хэлбэр нь мөрөөдөд болж байгаа. Асуудлыг шийдэх асуудалтай нүрт тулч чаддаг. Сэтгэлийн тэнхээ байхгүй гэсэн. Аа одоо тэр сэтгэлийн тэнхээ цаана нөлөөлж байна тий. Хоёрдугаарт бид нас төрүүлж асуудалтай нүрт тулч чадахгүй гэдэг нэг асуудал хэрэг. Магадгүй тэр цаана нь өөр сэтгэл зүйн суур асуудлууд суур гутралтай байж болно. Суур драматай байж болно. Тэрийг асуудлаа шийдэгөө болохоор бид нар асуудалт одоо шинэ уга асуудалтай нүрт тулч чадахгүй бол миний өмнө нь сэтгэлийн гэмтэл өнөөгөө миний асуудалтай нүрт тулч чадхаа байгаад ирэхээр асуудлаасаа зугцдаг юм шийдэл гаргадаг шийдвэр гаргаж байгаа. Энэ нэг төрлийн эмоционал шийдвэр. Ухамсартай шийдвэр гарахгүй. Тэгээ хүмүүс ингэж эмчилгээнд яваад гайгүй эдгэрснээ буцаад дахиад ингэж тэрнээсээ долоондор ийм байдал руу орчдог тал байдаг шүү дээ. Одоо ингэсэн үг тэрэн дээр хэр урт хугацаанд нэгдүгээр эмчилсэн юм. За. Гүйтсдэх юмсан юм уу? Тэг. Бүрэн эмчилсэн юм уу? За. Гэдэг асуудал л байхгүй. Яг энэ дээр нэг 2-3 сар эмчилүүлчихээ. За окей. 3 сар байгааг архинаас гарчлаа гэвэл энэ дэлхийн нийтэд ийм шинжлэх ухааны ойлголт байхгүй байхгүй. Жишээ нь та архиудаг байлаа гэж бодъё заа юм. За. Та дараа нь архинаас гарсан гэдэг дүгнэлтээ эмчнэр ганцхан тохиолдолд хийдэг юм. Жишээ нь тэр хүн үгүй шилдэг хэрэг би 2 жил уугаа. Би 6 сар уухгүй уугаагүй шүү дээ. Энэ хүн архинаас гарч амжааг байгаа. 2 жил уугаагүй байж болно. За. Амжааг. 2 жил бол хангалттай хугацаа биш гэж байна. Яа тэгвэл тэр нейрон буюу мэдрэлийн эсвэл тэр шинэ архины холбоо гэж вакцин дендритийн холбоо бий болсон байдаг. Нэгэнт хамралт орцонд. Тэр вакцин дендритийн холбоог мэсдлийн аргаар тайрах боломжгүй юм байна. Одоо ийм хоёр мэдрэлийн эсэд ингээд шинэ холбоо архины холбоо гэдэг юм үүсдэг байна нэ. Тэр холбоог ганцхан энэ холбоог ингээд нэмслийн аргаар тайрах эсвэл нэг эмийн аргаар ч юм уу тайрах боломжгүй юм байна. Тэр холбоо байгаа цагт тэр хүний хүнд сэтэл дандаа төрж л байна. Ямар сэтгэл хөдлөл архи үед харт амхи дат дат тий тэр мөрөөдөд орлын тоглыг гэдэг юм байж л байна. Тэр нь одоо юу гэдгийг тэр нэг юм дотснаас амархан ба штэ тий. Тэр хабит тэр одоо юу гэдгийг зуршил тэр одоо та одоо юу гэдгийг донтолт хизээ алга болдгоо гэхээр 5 жил тэрийг нэг ч удаа тэр холбоог нэг ч удаа хэрэглэхгүй байсан тохиолдол өөрөө тасардаг. Өө за энэ шинжлэх ухааны бүр ингээд нотлохотой дүгнэлт өөрөө тасардаг. Ганц тасардаг юм нэ. Тэгэхээр чин 5 жил уугаагүй дараа биднес жигнэс архинаас гарлаа гэж тасдаг байхгүй. Жишээ 5 жил тэ мөрөөдөд тоглоо гэж. Одоо танд хамгийн удаан хугацаанд дэмжлүүлж байгаа хүн байна уу? Ирж байгаа үйлчлүүлж байгаа. Одоо ямар нэгэн төрлийн донтох юм гэхтээ. Одоо жишээ
мөрөттэй тоглоом дондох ч гэдэг юм уу дээрэс нь архины хамаарч гэдэг юм хоёулынгийнх нь хамаарлалтай хүн байсан 3 жил над дээр явсан. Амжилтанд явсан. Тэгээд ихтэй одоо тоглохгүй байгаа. За ямар ч байсан тэр хүн одоо за тэр үеигээ бодвол баг стресст хэмжээний байгаад байгаа. Яг үл маш их мөнгө алдсан байхгүй. Маш их одоо чинь тий. Баяр баярч жижигдэн л тий. Өө за за. Бараг тэр бомт үүрэг алдсан юм шүү. Олон жилийн хоорсон тэрнээс чинь их ихтэй шүү дээ. Тэгээ нэг хүн өөрөө ямар хөөх орлоготой байна гэдгээс бас амардаг. Аа. Тэгэхээр сэтгэл зүйч дээр очих хэмжээнд хүрснийг хүн өөрөө мэддэггүй явдаг тийм үү? Тэгээ бүр болохоо байгаад гэр бүлийнхэн шаардчихж очоод тэгээ сэтгэл зүйч дээр очихор тодорхой хэмжээний төлбөр мөнгө одоо шаардлага байх л та. Тэгэхээр хүн болгон тийм одоо чадваргүй бол яах вэ гэдэг бас юм асуулт байна. Тэгэхээр энэ дээр ер нь зүгээр нийгмийн сэтгэл зүйн эрүүлэндийг анхаарах хэмжээнд усын хэмжээ тодорхой бодлого байна уугүй юу? Тэгээд тийм санхүүгийн боломжгүй хүмүүст одоо яаж хурч үйлчлэх вэ гэдэг асуудал бас тулгараад байна тийм үү? Одоо эн чинь төрөүний яриад байгаа. Юу хэхээр биднес үр дагавар дээр ажиллаад ямар ч нэмэргүй биднес тэр тухайн хүмүүст л тусалж чадна. Тийм багаз? Миний одоо юу гэдгийг хурч чадах. Одоо юу гэдгийг те хэсэг бол маш жижиг юм зтэй. Төрөний хэлдээ 0.1% хэд нь л би хөрж ажиллах байхгүй. Тэрнээс ихтэн би ажиллаж чадахгүй. А ажиллаж чадах тэдэнд ядахтай нөлөөлж чадах ганц зүйл бол ийм одоо юу гэдгийг сошиал мэдээллүүд энэ нэвтрүүлгүүд. Одоо чинь энэ хүмүүст ядахтай сэтгэл зүйн талаар ойлголт өөрийгөө олж авах, өөрийгөө таньж мэдэх ийм ойлголтыг төрүүлж байгаа. Хамгийн чухал юм энэ шалтгаан дээр. Хаан тэр юунаас ихэнсэн шалтгаан? Нийгмийн стресс үүсгэдэг байгаа тэр шалтгааны л болох хэрэгтэй. Өө, яг зөв. Энэ хамгийн их сэтгэл зүйн асуудлыг бий болгоод байгаа шалтгаан. Шалтгааны дэмжлэх үе энэ дээр биднес хөрөнгө мөнгө хайх хэрэгтэй жинхнээс. Наадхын сургуулиудад л сэтгэл зүйч байх асуудал яригдж байгаа мөртлөө бүх сургуулиудад сэтгэл зүйч байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр нийгмийн гадуурхалд сургуулийн гадуурхалд орсон хүмүүс ямар нэгэн байдлаар өөрийгөө асуудалтай шүү дээ. Бас үр дагавар. Тий. Биш. Үр дагавар бас яг үндэ. Үр дагавар дээр ажиллаж байна. Сэтгэл зүйч ч өөр үр дагавар яа хэрэгтэй. Заавал байх хэрэгтэй. Сургууль болгон дээр хоол төчаал нь гарцсан тий. Тэгтээ байх хэрэгтэй. Гэхдээ тэр сэтгэл зүйч нөгөө нэг бүлий дүрцсэн тий гадуурхал дүрцсэн хүүхдээр л ажиллахын тулд биш. Тэр сэтгэл зүйч гол нь ямар зорилготой вэ гэхээр тэнд байгаа жигүүдийн сургуулийн хүүхдүүдийн анхнаас нь бүлий хийдгүү болгоход сурахад зориулагдсан байхгүй юу? Үрдсэн сэргийлэхэд зориулагдсан байхгүй юу? Гол зорилго нь. Чи намайг 16 жилийн өмнө ангаах 16 жилийн өмнө ангаах төгсөөд тий. Ингээ за би ингээ сэтгц юмч болох нэ гэдэг ингээ хэлэхэд мана гэрийнхэн мана багш нар энэ төр багшнууд нь бүлтрээд хилэн унжаа тий. Шок норсон шүү. За ягаад? Өтэйг ш тэр үед чинь юу чи одоо тий насан туршдаа галзуу солиод шаардны хүмүүстэй ажиллах гэж юм. Харин тэгжил ойлгож ирсэн багт тий. Тий тийм үеэсэн бүр ингээ ангаахын багш нар маань хүртэлтэй би яах гэдэг чи өөр ингээ мана тэр тэнхэн дор мана тэр энэ мэрэгчлэр яв гэдэг ингээ хэсэг үе маш их байдаг. Та яагаад өөр нэр ингээ сэтгэл зүйн эрүүлэндийг сонгосон юм бэ? Энд чи өөрө дэлхийн нийтийн бүр номер 1 салбар ахгүй юу? Аа. Угасаа. За. Дэлхийн нийгмийн эрүүлэндийн ч тэр сэтгц эрүүлэндийн ч гэсэн бүр номер 1 салбар нь ихтэй сэтгц эрүүлэндийн гэдэг юм. Аа. Дараа нь тэр зөөрөх бүр бусад хүмүүст тэр шин тэр ороо явчих юм тийм. Яг үүндээ тийм. Бид нар 98% хувьд нь юу анхаардаг вэ гэхээр зөрөх бүр гэсэндээ анхаардаг байхгүй юу? Тийм. Яг үүндээ. Тийм. Монголоос өөр тийм газар байхгүй шүү дээ. За. Тий. Одоо их нийт санхүүжилтийн 2% сэтгц эрүүлэнд зориулагддаг, тэр нь зөвхөн эмгэх зориулагддаг. Аа. Тэр нь шүтэр өрсөн сэргийлэх юуч байхгүй шүү дээ. Аа. Өрсөн сэргийлэх юуч байхгүй. Тэгэл бодлоо. Биднес өрсөн сэргийлэх чинь эрүүлэндээ өрсөн сэргийлэх арга хэмжээ авахын чухал болохоос хүний зүрхэн өвдсөн хойно тэшимич хаалга их чухал юм. Аа. Тэгэхээр одоо ингэдэг дөнгөж одоо сайхан гэдэг бас ингэдэг нэг сонин нэртэй телевизээр одоо нэг мөрөөдлийн анги гинүү одоо юу гэдэг нөгөө нэг осорч ямаа нөгөө эмжир дулам гих мэтлэн одоо ийм сошиал орчинд ингэдэг хүмүүс нөлөөлдөг ийм хүмүүс ингэ баг болоод ингэ Монгол улсаа аврыг гэдэг нэг ийм хөдөлгөө өрнүүлээд байна гэх юм. Тэгээ энэ одоо хэр зэрэг одоо нийгэмд зөв эрг нөлөө үзүүлэхээр байна уу сөрөг нөлөө үзүүлэхээр байна уу гэдэг л бас хүмүүс эргэцээд байна. Таны хувьд юу гэж харж байна? Нийгмийн хандлагатай байгаа юм уу? Тийм маш их одоо 100 мянгаар. А та бүтэри ярьцлагыг бол одоо нэг хамгийн ихдээ л 10 мянган үзэж магадгүй. Тэгвэл яг тэр одоо ичих булчиха багтаа усуудыг болохоор 100 мянган нэг дор үзэж явах жишээ байгаа байхгүй. Тэгэхээр энэ нийгмийн сэтгэл зүй тэр хэмжээнд л одоо унчаад байна уу гэдэг л асуудал байна л да. Аа. За чи яг л зүгээр тэр яагаад гэснийг бол бид нар мэдэхгүй ямар юу ч болсныг би сайн мэдэхгүй яг үү. Нэгдүгээр нь. А хоёрдугаар тэд нар өөрсдийн санаачлагаар биш өөр төрлийн телевизийн санаачлагаар хийсэн байж болно шүү дээ. Өөр одоо нэг тэр их чинь зохион байгуулж байгаа нэг нөхөр явж ячиж магадгүй шүү дээ. Тэгээ яагаад гэвэл хүмүүсийн анхаарал гэсэн нь. Ер нь яг үнэндээ телевизийн бүх
телевизийн юмуд яг энэ хандлтаа өсгөх гэсэн юм зорилготой байдаг үсттэй. Аа. Аа, эцсийн зорилго нь тэднээс эцсийн зорилго чинь хандлт авах л байгаад байна шүү дээ. Аа. Тэрний шил нийгмээ жигнээсээ өөрчлөх гэж байгаа биш. Байх би бол тэгж бодчих. Өөрчлөх гэж байгаа юм биш. Аа, гэтээ нөгөө нэр нь ч гэдэг юм уу эсвэл зорилго нь ч юм тийм байх байлаа гэж бодъё л доо. Би сайн мэдэхгүй. Гэхдээ энийг оюун дүгэлт хийгээд одоо яг үгдгийн тэн ямар ч хэрэггүй шүү дээ гэдгийг одоо яг үгдгийн зүгээр скролдод өнгөрч чадах. Аа, анхаарах. Тэрийг их илүү их олон хүн үзэх харах гэдэг нь нийгмийн өөртөөш нь анхаарал жаа ард орны юм хийдэг гэдэг нэг юм байдаг тий. Тий. За нэгдэх юм шалтгаан байж болно тийм биз. Одоо нэг шалтгаан хоёрдугаарт энэрүү ингээд хандж ийн гэдэг нь өөрөө бид нар өөрөө нийгмэрээ маш хүндэр стресстэй байх магадлал өндөрт. Яагаад гэвэл хүмүүс яагаад хөнгөн хошин шог үзэх дуртай байдаг нь стресстэй хүмүүс илүү хөнгөн үзэх дуртай. Ийм хүмүүс угаасаа л байдаг байхгүй яагаад тэр гаж үзүүлж үзээд байна. Тэр хүмүүс чинь гаж үзэх хандлт нь яагаад одоо маш хэрэгтэй юм ярьж байгаа эрдэмтэн судлаачдын ярианаас илүү хэдэн одоо 10 дахин ялгаатай их байна вэ гэдэг. Харин тэгвэл яагаад тэгвэл эрдэмтэн судлаачаар амьдраа тэр хүн цаах амьдрах уу? Цаах амьдарч байна Монголд нөгөө нэг чин сэтгэлгээ нөгөө нэг одоо югаараа бол тээ. Цаах амьдарч байна бид нар тийм юм хүнэлж байна өнөөдөр хүн 100 жил жаа хүмүүс цаах амьдрах гэдэг чинь баг илүү амьдрах гэдэг бас тий танаас илүү амьдарч байгаа шүү дээ баг л тээ. Тэрийг амир окей тэрний хэрэгцээ байж болно. Гэхдээ энэ бол Монголд ямар ч хэрэггүй заяа. Тэр хүний 1010 жил хэлмэрлээд ирээдүйд энэ Монголд ямар хэрэгтэй юм ямар ч хэрэггүй байхгүй. Тэгэхээр Монгол улс үнэн яаж яаж нөхдөө оюуны ядуурлалд орцсон байх нь л гэж харагдаад байна. Угасаа л этик зөвхөн оюуны биш этик юм. Гол юм нь оюун босуртах уу? Яг зөв. Хүн чанар хүн чанар одоо бүх талаас л одоо ер нь байдалд орчод байна л гэж. Тэгмээр эхлээд хүнээсээ эхлэх хэрэгтэй шүү дээ. Эхлээд хүн бүтэ. Дараа нь математикч болгоё. Дараа нь боловсралтай болох хэрэгтэй байхгүй. Хүн болгон математикч болох албагүй. Гэтэл хүн болгон аав гэж болдог тийм үү? Тийм. Одоо тийм шин математик гэдэг чинь мэрэгжлийн талаар ярьж шүү. Дараа эдийн засгч байдх юм уу? Одоо юу гэдэг юм ямар тий. Одоо хүмүүсийн нэг бүр ийм сэтгэлгээ шүү. Би ярээдэж явах инфлюенсер болно гэдэг шүү. Инфлюенсер. Тий. Юуч? Ютубер инфлюенсер одоо юуч гэнэ? Нэг тиймэрхүү юм ярьдаг. Окей. За хүмүүст нөлөөлөх чадвартай хүн болж болж юм тий. Гэхдээ эн чин нийгмийг авч явдаг суурийга бид нар одоо юу гэдгийг тэр нэг тодорхой хэсэг юм байж болж байна. Окей. Тэ? Тэгтэл тэр чинь одоо юу гэдгийг те ядахтай л нэг face to face харилцахад айгүй хэцүү ш тэрм. Тэ. Тэ одоо хүнтэй харилцаж чадахгүй ш бид нар чинь зөвхөн хүнд би биентэй ярилцаж чадахгүй ш тэр юм. Тэ. Одоо ингээд тань дээр ингээд үйлшүүлэх гээд ирж байгаа хүмүүс ямар нэгэн байдлаар өөрийгөө хянах чадваргүй одоо тийм бухимдлаа тань руу гаргах магадгүй агсан тавих ч гэдэг юм уу. Тийм тохиолдолд одоо та яаж одоо өөрийгөө ядаж хамгаалах ч гэдэг юм уу? Тийм байдал үүсэж исэн үү? Зөндөл өсчихсэн шүү дээ. Баян дээр тэгэл одоо тээр нэг үндсэн дүрм марх хэмжээнүүд байгаа те. Хоёр дүрм журам гэж байгаа шүү дээ. Тэр өөрөөл шар адны хурцын тасаг гэдэг шүү дээ. Тийм хүмүүс одоо ингэ хэзээ шидэрхгүй бол одоо тэндээ тэгэл ингээд нийгмээс тусгаарлагдаад байхаас арахгүй байдалд орох уу? Яах вэ? Гэр бүлээс гэр бүл нь хүлээж авахгүй. Ийм тохиолдолд одоо та бүхэн тулж ажиллахаас өөр хүн тулж харьцах боломжгүй. Өөрөөр хүлээж авах хэрэгтэй. Тэр гэр бүл заавал тодорхой хэмжээгээр хариуцлага үлээгээд хамтдаа тэр юм яг зөвхөн гэж үгдгийн нийгэм эсвэл имлэг хүлээж авах хэрэгтэй биш шүү дээ. Хамтдаа л авах хэрэгтэй шүү дээ. Эн чинь өөрөө нийгмийн төлөвлөгөө гэж байна. Тэр чинь дандаа идэхгүй гэж нөгөө дахин давтагддаг гэдэг юмнууд нь хамгийн их байдаг болохоос идэхгүй гэдэг юм нь ер нь жоохон нэгт оюуны амьсгал бол биднес хүлэн зөвшөөрнө. Чинь даунтауныг биднес хүлэн зөвшөөрдөг үст дээ. Яг л адилхан оюуны амьсгал нь хүлэн зөвшөөрөх гэдэг чинь өөрөө нийгмийн эмчилгээ байхгүй бас. Миний найз аутизмтэй байлаа. Аутизмын талаар бид мэддэг баймаар байна шүү. Яагаад ангид дотор нь оюуны амьсгалтай хүүхдтэй байхад тэр хүүхдийг оюуны амьсгалтай хүүхдэр энгийн сургуульд явах хэрэгтэй байхгүй хөнгө оюуны амьсгалтай хүүхд. Бид нар яаль хэзээ 55 юу гэдгийг ингээд алмал гэдэг ингээд юу гэдгийг хэдчүүлээ. 25 мав гэдэг ингээд нэг юм тусгаа сургуульд л явуулаад байдаг шүү үгүй шүү дээ. Дэлхийн нийтийн үг чинь нийгэм цорьлуулж тэтгэмсийг хамгаа. Яагаад гэвэл ядахтай хүүхдүүд ийм хүн байдаг юм байна гэж хөлөөмшөрдөг болчихсон. Гадуурхах шинжгүй болж эхэлдэг. Хайрлж эхэлдэг. Цаашдаа ер нь одоо энэ сэтгэл гутрал, энэ сэтгсэн эмгэгт хүрэхгүй байхын тулд одоо багаас нь боловсролын тогтолцооны өвд хүрээнд ч гэсэн анхаарах шаардлагатай гэдэг дээр та бас өөрийнхөө саналыг товч хэлэхгүй. Нийгмийн хувьд тийм эрг. Бид нар өөрсдөө нэг юм жанжин шоумтай байх хэрэгтэй. Нийгмийн хувьд Монгол улс нөр Монгол хүн гэж ямар хүнийг нэг дүрт бүтээх хэрэгтэй шүү дээ. Хоёрдугаар тэр Монгол хүний төлөө бүгд одоо нэгэн зэрэг ингээ гараа өргөдөг байх хэрэгтэй шүү чинь хүүхдийн төлөө. Шин бид нар бол яадаг байх хэрэг миний хүүхд болж байгаа чиний хүүхд тамаагүй байхгүй. Ани тэр миний ч хөөх тамаач чухал чиний ч хөөх чухал гэвэл энэ ч өөр асуудал болчихоо. Энд чинь нийтлэр нэг тэгвэл бид нэг шинэ үеийг бий болгож чадах байхгүй.
хоёрдугаарт суур буюу тэр үнэ хэлдэг хүн чанар мөн чанараа авч үлдэх. Ядахтаа хүүхдүүд хаас нэхлээд сайн дөрөв ажил гэдэг чи өөр зөндөө хэдэн мянган ажил байгаа шүү дээ. Зөвхөн дөрөвөөрөөш биднес хүүхдүүд хаас ахилуулээл найзынд очдог. Тэ томсын хамт туралцдаг. Эн чинь нөгөө хүн чанар мөн чанар гэхлээр суурлах тухай ярьж байгаа. Хүүхэд бол нэг спортын авьяастай биш зүгээр хичээлдэг байх хэвээр. Хүүхэд бол хамгийн багадаа нэг урлагийн ямар хичээлдэг байх хэвээр. Баггүй. Яг л тэр хүүхдүүдийн хэрэгтүүд стресстэх магадлалыг нь хамгийн сайн бууруулж өгцөл бол тэр хайбит байхгүй. Тэр тогтцож байгаа хайбит нь байхгүй. Тэр одоо яг зуршил нь байхгүй. Тэр хүүхдийг аварна. Нэг одоо тэр шүнгөө нэг юм баахан даалгавар уу тэр их даалгавруудаар чинь тэр хүүхд баг амьдрахгүй байхгүй. Яг юм дээр одоо амьдралд хэрэгтэй хэрэгтэй болж авч яах гэдэг. Харин нөгөө одоо ингээл Монгол сурж байгаа хүмүүс Америкт очиод амар онц сурдаг шүү дээ тийм. Бид нүснээс хөтөлбөр нь ямар амархан юм амархан юм гээл тийм. Бид нар чинь биднээс хийх юм сурсан юу гэсэн үг. Ядахтаа бид нар чинь хөтөлбөр нь өөрөө илэрхийлэх чадвар, хүчтэй өөрөө илэрхийлждэг. Өөрийгөө хамгаалчдаг. Тийм. Миний хаана ямар газар хэн хүрэх ёстой хэн хүрэх ёсгүй гэдэг нь мэддэг. Хүүхэд ицээд өөрийгөө л хамгаал. Тийм бид нар тэрэнд сурах хэрэгтэй шүү. Би насан туршдаа аав чамаа хамгаална гэдэг байгаа зү. Бид нэр хамгаалж чадахгүй. Бид нар хүүхдийг хамгаалж яг үндэ хамгаалах үүрэг байгаа. Гэхдээ бид нар хүүхдийг бүрэн хамгаалж яг үндэ чадахгүй. За баярлалаа. Ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч тэлэрнгүү ярилцлага өгсөндөө баярлалаа. Цаашдаа энэ сэтгцийн эрүүл мэндийг эмчлэх тал дээр бас одоо хувь нэмрээ оруулаараа ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар сэтгэл заслын эмч инх төвшин оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та хүнд баярлалаа.